очень понравилось. Мне в флагорист, а мне в флаг. Так. Уклонист, да, полчин. Тигет, ну, трол, не знаю, если с тобой он пихтел, ты это, ты. Она пахнет, она шала сапчала, хор. Ну, три хтела, бэхко, тигет. Ну, три гриня, хонг, хнор, это. За одоо бол өнөөдөр 2 сарын 15-ны өдөр болж байна. Гадаа өнөөдөр харин нэлээд цас орсон байна. Уулын сайн хэдэн өдөр бүр ямар цасгүй. Дууны сэрэхүү өдрүүд чинь нэг нэмэх 10 мартай байгаа гэсэн. Одоо өнөөдөр гинт яг нэг дуун байж байгаа тийм үүсэрсэн юм шиг л нэлээд цастай харагдаж байна. Эхний хэсэгтээ бол ингээд амар сайн цэвэрлцдэг болохоор тийм амар пүүз мүүз бол тийм амар заваан бол болдоггүй. Saat iyi oldu. Harun'un köyü ha. Çift doğru da. Зя сай хичээлдээ суучлаа. Одоо тэгэхээр газар өөрийнхөө юм хийж байгаа. Тэгээд гэрийн талхаараа хитэр юм ч юм уутай хийж байгаад бүгдээ хоолоо идчихээд жим рүү орно гэсэн. За одоо сургууль. Юу заахсан толгой сууртай. Хаяа заахсан дээс гарах. Кайф, кайф, кайф. Тэгэхээр бүгдээрээ математикийн лонж руу орно. Тэгэхээр математикаар мейжор дээр хийдэг хүмүүс байдаг газар гэсэн үг. За. Өнөөдөр бид нэг флог орж та анхны флог. Зэрэг за. За. Өнөөдөр ихтэй орохгүй хагаар маргааш редитлэхэд орох. А ер нь бичлэг хийхдээ ер нь их тохиромжгүй өдөр сонгосон байна. Гэтэл зүгээр л ээ. Одоо ийшээ хэн байх руу ороод хоолоо идчихэд тэгээд жоохон хүлээж байгаа жимдээ орсон. Насглаа идэ. Өдрийн хайлайт ирүүлсэн. Жим л гээд байгаа. Мод цод бол бас сайхан гоё харагдаж штэ. Бүтэн ч гэсэн аас царгалыг одоо хаанаас л доолох хэрэгтэй гэдэг юм гэсэн. Найд зоо та нэр шүү. За окей. За өдрийг өглөөс хойш юу ч бодсон ч юу ч хийдэггүй юм байна. Тэгээд энэ удаа дахианы мах тэгээд нэг хэдэн соус ногоо л байгаа. Хаанаас авсныг одоо харуулъя. За тэгэхээр өглөөд өглөөд одоо бидний хэлцээ оноо бүр Окей, окей. Thank you. За энд хэр манай смути дээр бар смути дээр драфт болчих.
баарна. Ийш. Одоо бүгд тэрэ орно. Хуцаа сэлчихэд. За. Энд баш. Бассейн энэ нь. Хүмүүс бол та сургуулийн сэлбээ. Сэлтийн багийнхаа үед бол сэлчихвэл. Тэгээ бид нар бол багийн үед хүмүүс бол оройны 7-аас 9-ийн хооронд бол сэлж болдог. Цаашаагаа тэгээд энэ бейсбол гэдэг багийнхаа юм уу лакроссын багийнхаа тэгээд лакроссын багийнхаа тэр одоо тоглож байна. Одоо бүгд тэрэг хэрэгтэй. Яг ихэр өнөөдөр бүгд тэрэ миний нор байдаг өдөр. Тэгээд би нороонд авсан 3-аас тэгээд 4-аас 5 насанд ер нь тийгээ болчихдог. Ер нь би Америкт 8 сарын сүүлээр авцгаа нэг 58 ихтэй ирсэн. Зураг итерн байна. Тэгээд тэрнээс хойш ч одоо 2 сар өнгөрч ингэж чинь ер нь бол 5 сар авцгаа гэсэн юм уу те. Тэгээд ер нь 5 сарын дотор бол 58-аас өнөөдрийн байдлаар бол 72 ихтэй болсон. Тэгэхээр 5 сарын тэр нь бол 14 кг. Би бол ер нь нэлээд чиг үрдэн гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр ер нь бол сарын 2 гаруй дэлгэр гэдэг бол нэлээд чанга. Тэгээд уурга итэр ер нь тэгээд сүртэй уусан ч байлаа, креатин итэр сүртэй уусан ч байлаа гэж хэлээ. Надад бол тийм амар сүртэй ялгаа итэр гарна бол би бодохгүй. Тэгээд ер нь хоолоо сайн идэл тасглаа. Эхлээд тэгээд тасрахгүй яваад байгаа тэгэл болно шүү дээ. Одоо бүгд тээр шинэ юуруу гоёон юуруу аа хөтөллөө бурхам заа очлаа. Одоо бүгд тээр тэгэхээр цагаан сар руу гоёон. Тэгээд цагаан сар руу орохос өмнө эхлээд дээлээ замаар авчиад бас орох хэрэгтэй байгаа. За одоо манайхан 7-оос 9-ийн хооронд цагаан сараас эхлэх байгаа. 7 сарын 2 сарын 15-нд өдөр болж байна. Тэгээд одоо манай 2 дугаар курсны 4 охин бүгдийг нь ер нь зохион байгуулсан. Яг тэр 4 охинд маш их баярлалаа гэж хэлээ. Тэгээд одоо батраас нь харуулъя.
За тэгэхээр одоо бүгдээрээ энэ 24 оны маа цагаан сарын байдлыг ер нь зохион байгуулж байгаа дөрөв охиныхоо нэгнээс нь өнөөдөр ивэ төрнийг яаж болж өнгөрөх юм гэдгийг мэдээллийг авъя. За сайн байцгаана уу бүгднийн өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр 2024 оны 2 сарын 15-ны өдөр байна. Бид нэр сургууль дээр Lunar New Year 2024 зохион байгуулж байгаа. За тэгэхээр бүгдээрээ ивэнт рүү орцгоо. Бид нэр олон төрлийн e-station food авчирсан байгаа. Тэгээд саяхан бид нар decoration хийж дуусгасан явж байна. Тэгээд миний бичлэгийг хийж өгж байгаа Mike Nasta бас баярлалаа гэж хэлээ. Тэгээд яг одоо болохоор зэрэг манай event маань 7 цагаас эхлэн 7:30-аас Ryan Taiko гээд бөмбөрчд бид нар авчирж байгаа. Тэгээд бөмбөрийн performance-ийн дараа бид нар амар гоё сонирхолтой зүйлүүдийг бэлдсэн байгаа. Бид нар runway show хийн. Тэгээд манай найз бас төгөлдөр урд дарж өгж байгаа. Тэгээд өмнөх жилийнхэн зохион байгуулж байгаа хүмүүс өөр тийш явцсан болохоор энэ жил яг монголчуудаараа бид хэд ингэж зохион байгуулж байгаа. Тэгээд сэтгэл маш их өндөр байна. Good evening guys. Одоо манай өнөөдрийн Lunar Year-ийн одоо бөмбөрийн тоглолт хамгийн ихний ивент маань эхлэх гэж байна. Одоо энэний дараагаас хүмүүсийнхээ сэтгэгдэл те өнөөдрийн хоол унд ивентийн байдал эдрийг асууна. За. Очгоо. Конечно, впечатления очень позитивные, мне все очень понравилось, поэтому за все спасибо. Вот улыбки ему. Да. Вот что. Да, Сену. Өнөөдрийнхөө сэтгэлийг хуваалцаач. Монголч тийг үнэ амар сандаг яг олон улсын оюутан байна гэдэг чинь ер нь хэцүү. Өнөөдөр бол ялангуяа баярын үеийн зэрэг бол гэрийнхээ амар сандаг гэж боддог аа. Ингээд шинжилтэй цаасан ингээд ерөөсөө өдөр ч юм уу. Тэгээд юм уу ивент ингээд кемстер зохион байгуулсан ер нь одоо олон улсын оюутан төдий бүх зүгээр ингээд Аз хүмүүс ч гэсэн байлаа belonging одоо тийм гэрчгийн одоо ядаж нэг өдрийг чсэн өнгөрүүлсэн дээр одоо баяртай байна уу? Nice. Баярла. Thank you. Hey guys. За сая бичлэг хийжгаад утас унтарчлаа уучлаарай. Тэгээд бид нар цагаан сар дээр тэмдэглэлчээд өөрсдөө бүх юмнуудаа буцааж хураагаад сайхан тавьчаад сая бас найзтайгаа компьютер лабд 12 хүртэл юм мэд сууж байгаад одоо буцаа явж байна. Цагаан сараас бусдаар бол ер нь нэг энгийн өдөр байлаа. А тийм би нэр хэлхэм марцсан байж магадгүй. Би Альбион коллеж сурж байгаа. Энэ бол миний анхны жил 2 дахь семестр. Би бол 27 оны төгсөгч болохоор байгаа. Тэгээд асуух асуултууд байх юм бол би тэгээд доор инстаграмаа үлдээч. Тэгээд question answer юм уу гэх бол DM-ээр тэгээд чатаар асуултууд нь хариулаад хэрвээ том дэлгэрэнгүй хариулах хэрэгтэй асуултууд байх юм бас байх юм болоос тэ. Дараагийн бичлэгнүүд дээр бас бага багаар сайн тайлбарлаад явъя гэж бодож байна. За тэгээд өдөр болж ивэл өдрийн сайхан өнгөрлөөрэ, орой болж ивэл сайхан амраарай.